Сайн байцгаана уу? Намайг Чинбат гэдэг. Max Group-ийн замын нэгдэлд ахлагын инженерээр ажиллаж байгаад 2025 оны 4 сараас төслийн удирдагч албан тушаалд дэвшин ажиллаж байна. За, анх ажилд ороод одоо туршлагатай удирдлагууд мөн чадварлаг инженерүүдтэй хамт олонд нэгдсэн. Тухайн үед үндсэндээ маш чадварлаг инженерүүд болон үйлдвэрлэлийн маш томоохон бааз дээр суурилсан томхон компанид орсондоо бол маш их бахархалтай байсан. Үүнээс хойш бол одоо бодитоор туршлагыг хуримтлуулаад одоо хүртэл ингээд суралцсаар явж байна. 2016 онд байгууллагадаа нэгдсэнээс хойш орон нутгийн, улсын, олон улсын чанартай болон тусгай зориултын буюу газрын тус зөөвөрлөх, нүүрс тээврийн зориулттай авто замууд дээр бол өдөр тутмын үйл ажиллагааг хариуцаад одоогоор 360 гаруй километр авто зам дээр нийт 6 төсөл дээр гар бие оролцон ажилласан байна. Бид бүхэн одоо төслийн төлөвлөгөөт хугацаа болон барилгын ажлын улирлаас шалтгаалаад хавар 4 сараас намар 11 сар хүртэл тухайн төсөл хэрэгжүүлж байгаа байршилтай буюу орон нутагтаа бол урт хугацаагаар ажилладаг. Энэ хугацаанд одоо хүн төвтэй бид бүхэн одоо ажил амралтын хуваарь болон одоо гэр бүл, найз нөхөд, эрүүл мэндээ гаргах цаг завыг группийн зүгээс хүний нөөцийн бодлогуудаар дамжуулаад одоо бид бүхэн бол эхнээсээ ингээ хүртээд явж байна. Авто замын салбарт шинээр ажилд орж байгаа залуучууд болон залуу инженерүүд маань салбарынхаа онцлогийг ойлгоод мэргэжилдээ тууштай, чин сэтгэлтэй, хариуцлагатай байх тал дээр маш сайн анхаарах хэрэгтэй болов уу гэж боддог. Мөн байнгын суралцах хүсэл эрмэлзэлтэй байгаасай гэж хүсдэг те. Монгол инженерүүд маань авто замын салбарт өөрсдийн хувь нэмрээ оруулаад эх орондоо чанартай сайн замыг хийж бүтээж чадна шүү гэдгийг бид бүхэн харуулж байгаа. Цаашдаа ч мөн харуулах болно.